Уузмагийн Надруу ингэж битгий хар уран бүтээл Монгол 3-р сарын 18-нд нээж үзэгч тавихны хүртэл болох нь байна. За мөнхний олон улсын кино наадам маань 1983 оноос хойш зохион байгуулагдаж байгаа. За Надруу ингэж битгий хар уран бүтээлийн нэр дэвссэн номинац болох Фибрески буюу олон улсын кино шүүмжлэгчдийн нэрэмжит шагналын за энэ жил энхүү одоо наадамд шинээр орж ирсэн юм. Энэхүү номинацийн анхны эзнэр Монгол уран бүтээлч энхүү тодорсон юм. Германы Мюнхний кино наадам олон улсын кино шүүмжлэгтийн холбооны нэрэмжит шилдэг шин герман кино шагнал. 2015 оны 10 дугаар сард Германы Саксон анхалт 2015 кино өдрүүдийн шилдэг кино шагнал. 2015 оны 12 дугаар сард Испаний Рек Трагоно олон улсын кино наадам 2015-аас онцлог кино шагналыг. 2016 оны 1 дугаар сард Германы Баварын кино шагнал 2015-аас шилдэг шин найруулагч шагнал тус-тус авсан байна. Баварын кино шагнал нь Бавар мужийн захиргаанаас 1979 оноос хойш Германы кино урлагийн хөгжилд оруулсан хувь нэмрийг үнэлэн шалгаруулж шагнал гардуулж ирсэн шагнал бөгөөд Германы кино шагналын дараа орох нэр хүндтэй шагнал юм а. Also ich mache sie auch drauf. Ist doch schön, der Opa kommt. Дурлалт уянгийн Надруу ингэж битгий хар Монгол Германы хамтарч исэн уран сайхны кино. Найруулагч зохиолчоор Борхуугийн Уузма ажиллаж мөн гол дүрээ бүтээсэн байна. Хейди шинэ байранд нүүж ороход хөршин Эва гэдэг охиноо ганцаараа өсгөж байгаа хүүхэн байлаа. Удалгүй залуу бүсгүүчүүдийн нөхөрлөл хайр дуртал болон хувирч Эва нь Хейдид ухаангүй хайртай болно. Гэтэл Эвагийн аав гинэд хүрэлцэн ирж Хейди харин аавд нь татагдаж эхэлнэ. Danke für den Champagner.